Орон таймгийн 3 цагаал сумын ерөнхий боловсролын сургуулийн бага боловсролын багш амжилттай байна. Би 1997 онд Орон таймгийн багшийн коллежийг төгсөж энэ сургуультай 27 дахь жилээ ажиллаж байна. 7 жил нийгмийн ажилтан бусад жилүүддээ багангийн багшаар тасралтгүй ажилласан. 1-р анги 3 удаа дан авч одоо 5 дахь ангитай ажиллаж байна. Одоо хүүхдүүдтэйгээ ажиллах хугацаанд тавьдаг эрхэм зорилго маань гэвэл хүүхдүүдээ альва зүйлд оролцоотой, идэвхтэй, авьяастай, бие даах чадвартай иргэн болон төлөвшүүлэхэд нь гол зорилгоо олгон ажиллаж байна. Өсөр Жамаагийн амжилтмаа багш нь Монгол Улсын тэргүүлэх зэрэгтэй боловсролын тэргүүний ажилтан багш бөгөөд боловсролын үнэлгээний төвийн 2024 оны гүйцэтгэлийн үнэлгээнд индексийн 4-р түвшинд үнэлэгдсэн. 1997 онд багшийн коллежийг бага ангийн багш мэргэжлэр төгсөж 3 цагаал сумынхаа сургуулиас ажлын гараагаа эхэлсэн бөгөөд эдүгээ 27 дахь жилдээ ажиллаж байна. Багш гэсэн эрхэм алдыг хүртсэн үеэсээ хүүхэд бүрийг нийтэж өөртөө итгэлтэй, өөрийгөө илэрхийлэх чадвартай болгохыг эрхэм зорилгоо болгон ажиллаж ирсэн. Тийм ч учраас үе үеийн шавнар нь улс их хурлаа ажиллаж хөдөлмөрлөж, сурсан мэдснээ бусдад түгээн дэлгэрүүлж сайн сайхан явж байгаад нь бахархан урамшиж явдаг. Ангийн сурагчдынхаа өөрийгөө илэрхийлэх, унших, ярих, бодох чадварыг хөгжүүлэхийн зэрэгцээ урлаг, соёл, спортоор өөрсдийгөө хөгжүүлэх, олон нийтийн үйл ажиллагаанд идэвх чармаалттай өөрийгөө дайчлан оролцох чадвар дадал суралцахад нь чиглүүлэн ажиллаж байна. Өглөөний уншлага, Монгол Улс хүмүүжлээс суралцах, Монгол зан заншил, түүхэн газраа мэдээ, өдөр бүрийн уншлага, номын тэмдэглэл хөтлөх, өөрийгөө илэрхийлэх чадвараа хөгжүүлэх үйл ажиллагаануудыг тогтмол зохион байгуулж ирснээр сурагчдын бие даах чадвар хөгжиж буй нь даасан ангийн сургалтын ахиц амжилтаар харагдаж байна. Ангийн сурагчдын амжилтуудаас дурдвал спортын наадамд 2 удаа тэргүүн байр, урлагийн наадамд 2 удаа тэргүүн байр, 2024-өөс 2025 оны хичээлийн жилд ангийн сурагчдаас спорт бүх олимпиадуудаар амжилттай оролцож 2-5 дугаар байрыг эзэлсэн байна.